За ганц машин, ганц машин, ганц машин. Ах, ах, ах. Ийшг ор, ор, ор. Ганц машин байгаа. За ор, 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 ор. За. Аар тоглохгүй. Э? Удахгүй. Ахаа дуусах гялцхуу. Гялцхуу. Түрүүс гялцхуу. Нийс хараа тоос. Тэгээ, тэгээ, тэгээ. Энэ дотор моторын сайн угаагаад энэ жоох, энэ аваар нь жоох тоостой. Машин угаастай юу? Жоох угаах гэж байгаа юм бай. Тийм үү? Жоох очиртай зам миний дөө. Дугаага жимгтэн юм ярьж штэ энд. Чиний машин аа нуга. Э? Өтөр джип юм уу? Чип чи 60 гараа угаана гэдэг чинь. Миний дөө байж гараа. Ахан энэ сайн яваач жооч арай гэж орж ирж байгаа. Үгүй ш, үгүй ихгүй юу? Энэ охин, энэ охин сатруусаар бүтэгэл хийсэн. Юу яриад байгаа ч. Юу яриад байгаа ч. Бие зоож орж ирж байгаа. Цугаалтач. Манайх энэ угсаа энэ жижиг машин угаад байгаа газар биш. Манайх энэ том том жип энэ хой хой октод угаадаг газар. Амар үлдэн угаад. Юух таа гэж бодлоо. Хүний амар цагаа цаа урчсан юм байна. Манайх энэ цагт үлдээ. Энэ өрөө хайсгүй цай юм байна. Чиний машин угаа заяа. Чиний машин. Энэ ямар хэний хүүр вэ? Идгээ ч үгүй. Зайд шүү дээ. Заваа юм аа. Хүлээж гараа. Ого хэм мэд өө. Ах, гай гай. Хөдөө өдр сайхан юм жоохон тоош хорогтой гоош. Гой дотортлох. Йоо, машин тэргээ яаж унаад байгаа юм бэ? Жоо, цэвэрхэн унчих болтгүй юм. Дотор гаднаггүй гэсэн үү? Тийм ээ. Йоо. Ингээд машин тэрэг унжаагаар зүгээр унахгүй байсан дээр шүү мос юм. Хэсэг хугацааны дараа. Угаагаад юм уу? Энэ ханд угаагаад байгаа юм уу? Угаахгүй юм уу? Юу гэж сууж байгаа юм? Хөөе. Өчиг унтаад байгаа юм уу? Яасан бэ? Ахаа энэ доторх нь угаацсан отой хатж байгаа, хатгаан үлээж байгаа байхгүй юу? Аа. Та одоо шил мэл энэ амар үдэн шинжтэй. Та ямар амар бүдүүлэг юм бэ? Угаач гэдэг нь гутлаа ингээд зүгээр юм уу? Үгүй байж миний гол угаацсан шүү дээ та. Одоо хүлээж ийсэн бол хүлээж ил. Заахан дэ хурдлаараа энэ жоохон яриад байгаа шүү би. Оо та ч одоо ямар амар давтргүй юм бэ? Хүлээж ил та. Одоо угаахч шүү дээ энэ ч одоо. Я болцсон. Энэ шүү дээ. Юу яриа? Цимбил гэсэн байгаас тээ. Миний дуу андуураад байна. Ахаахын машин тэнд тавьсан шүү дээ. Ахаан цагаан өнгөтэй агав. Гүй ахаа наа чи угаалга нь ингээд хатаагаараа ийшээ ингээд уухгүй. Сая дотоод хэлд ингээд өөрчлөөд. Чи одоо нөгөө нэг сезон юм цагаан модноос гарч байгаа уухгүй ахаа. Ийм вайн өнгө тэ. Ийм гоё өнгө чи гоё байгаа уухгүй ахаа. Тэгэд хараа энэ дотоод энэ өнгө ийдэ ингээд чи солилоо. Энэ өнгө чи солилоо. Муу муу та энэ дугаарыг авахгүй ч гэсэн. Чи яагаад ингэ дураараа ингэ ятчих юм бэ дүү? Үгүй харин типи та дараа хилээд авах чинь авах юм алах бүр машинаас чи бүр тийм. Тэр чи гоё цимбэлг айчих. Гоё гоё нь бол гоё л энэ тийм. Тийм. Шинэ машин авал бүр тамтдаггүй шүү. Тэг чи гоё шинэ болгоно гэж байна. За за за. За баярлалаа мэдээ дээ. За тэгээ тооцоо нартай шүү. Өө тийм үү? Тийм. 30 гэсэн тийм мэдээ. Үгүй шүү хаа. Нөө нэг зүгээр угаалга нь 35,000 гэхгүй. Тэгээ одоо надад чинь нэг будаг модаг ингээд орсон. Будаг нь 100. За яг таны гэж бодоод 100 гарцаа яа. Тэгээ дотоод хэд ангийн сольж мэлсэн болохоор 350 л өгчихгүй яхаа. Хитэ мэд үү? 350? Амдрал гэж юу вэ? Хүүшэ. Юу игээд байгаа юм бэ? Угаач ин ахаа ёо. Юу яриад байгаа юм бэ? Жоо та 40-50 минут боллоо штэ. Олнаа гав. Сайн. Ингээс угаа. Биш байхгүй ч гэсэн. Хаш ууч ууч. Сайн. Нямба угаах хэрэгтэй ахаа. Чи. Харчээ заяо. Ингээд аа. Ээ ахаа машиныг ингэж угаадгүй штэ. Ингээд угаахаа ёо. Тэр гоо тэр юм аа шууд заяо. Ха. Бесах. Дуусчаам уу? Ямар аим. Одоо гэл энэ нэг жоохон хөлдөнд бас байгаа байхгүй. За.
짜봤어 시민이다. 짜자. 한 개도 짜봤을 때. 거의 오, 양지 오갈 때 한. 왜 또야? 진짜. 어른 다가 그죠. 어른 다와. 네. 한 번도 양지 오갈 때. 아까 매간 거른 때 버스 축구요 때. 치워 때 못 다 했지 못 도는 거. 일단 아까. 헤헤. 소대에 맞춰 눈나 이식 왔잖아. 자. 민임 씨. 왜? 마 TV 더빙 비슷한 타락했던 것 하름구 라이크 셰리 히즈 유튜브 들 Subscribe 따라라 바이 싸.